За, сайн байцгаана уу, guys, Креко байна. Өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ Sailor Pills Noob Tuber бичлэг энэ. За, Sailor Pills гэхдээ нэгэн цагт Roblox бол дэлбэлж явсан тоглоом л доо. За, энэ одоо нэг эхэндээ бол алдагаар типүүдээ л алъя да. Юу типүүд чи ийм аймар билүү? Ил авд ийм аймар байсан санахгүй байна. Өө, би бүр үхчлээ. Йоо. Тэгээд статсаа нэмье да. Статсаа нэмэнгүүт арай гайгүй болно дүү. Бараг нэг цохино дүү. Өө, энэ яах гээд наа. Бүгдийг мейлээр өгч гэж. Ир байна. Ирүүлэнгийн мейлээр өгч гэж та. Одоо л нэг нэг цохиод л явна хүү. Э тэр. Би ер нь ингэж бодож байгаа. Ингээд эхнээсээ шууд ингээд бүх айтемнуудыг ингээд аваад явчихъя гэж бодож байгаа. Нэг боломжтой айтемнуудаа ингээд аваад дараа нь саад болохгүйгээр ингээд явчихъя гэж бодож байгаа. Энэ арал дээр 100 level хүртэл байх юм байна. Одоо би бол 75 level тэй байгаа юм байна. За, 100 level болоход амархан бох уу? Бүгдийг нэг нэг цохиод л яваад байгаа юм чинь. Энэ удаагийн бичлэг дээр бол зүгээр Artifact тэгээд юу хакигаа аваад дуусгая дүү. Тэгээ шүү нэр observation хакигаа авах юм биш. Observation хак гэж хэд гэдэг лээ? 150 к гэдэг лүү? 200 ч лүү? За, 100 level хүрчлээ. Одоо нөгөө нь явж босс алъя да. Тэр босс нь одоо хэр юм бол? Очоо шүү нүцгэн гараараа зодолдчихдог бол яадаг бол барахгүй л та. Тэгээ барахгүй минь өөрөхгүй. Нэг л цохилж. Сэлэм авъя да нэрээ катана. Катана катана. 1500 2500 мөн. Одоо бүх стат үгүй биш. Катанагаа зүүгээд өн chest үүд онгойлгоч дөө. Одоо катанагаа equip-лээд катанагаа зүүчлээ. Одоо статуудаа сэлэм Sword Defense 2-д хуваагаа ичдэг. Sword-д 250-ыг Defense-д 77-г. За, одоо бол ална хүү. Өө, хоёр л цохиж шít. Энэ skill үүд нь яадаг лээ? Ингээд энэ X нь бол бидний завчаад тий. Энийг ер нь бараг one shot лчих юм шүү. Эндээ. Өө, one shot лчих юм байна уу? Гэртээ байхгүй юм уу? Тэр баяныг цавцсан өгөхгүй дөө. Балконд орчих уу? Аваа явчих. Сүүлчийн нэг. За, болчлоо. 250 level хүрчлээ. Одоо дараачийн арал чинь jungle те. Эхлээд статууд ичдэг. Бүгдийг sword-ндоо за бэллүүл. Юун defense-тэй 100 гэждэг. Тэгэхгүй бол бас тусал. Клараар үлээ шүү дээ. Өө, хамгийн муу Сасаки гэлэн. Legendary chest задалчих. Тэгээ Epic-ээс бас задалж идэв. Yes, race рүү оролцоо. За. Йоо, human. Өө, next human. Йоо. Йоо, human. Йоо. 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 Тэлт. Йоо. За. Нээрээ Гриффин чинь хэд гэдэг лээ? Гриффино нэг харъя да. 650 тайхад ураг. Биш ээ. Гриффин, Гриффин. Шибуя. Shibuya Station. Station. Yes. Өө 650к юм байна. Тэгээ 650 бас жим юм байна. Одоо jungle руугаа явж яа да. Farm лээ да. Оо ашгүй дэмжсэн нь улаан биш та. Алхаад easy. Алхаад easy. Алхаад easy. Одоо өдөр чинь бүр аймар танк юм биш үү? Алах нь уу? Йоо, барахгүй юм байна. Бүр аймар хэцүү юм байна. Гриф нь бол нэг авахгүй бол болохгүй юм биш үү? Өө, хүчлээ ёо. Нөө, set spawn jungle дээр тавиагүй шүү дээ. Йоо. Одоо jungle дээр тавь та. Арилжаан цэвэрлэгээ. Өө 600. За олчлоо. За бүгдийг ална ална. Ална ална. Үгүй энэ л 15 болчихлоо. За жаарай. Нөө дахиад үхчлээ ёо. Өө ээж нь 19 дээ. Өө дахиад set spawn мартцсан байж тээ ёо. Өө. Чи манай дун бүгд тэр нөгөө чөлөөлөөд арай үнэтэй авна гэсэн зар үе явж ирсэн тийм үү? Өө set spawn мартцсан. Тийм ээ би бодож байсан яаж чаа. Set spawn мартцсан. Энэ удааглаа нөө chest задлаа. Тэгээд гриф нь авъя урд. Энэ эпик задалч. Өө, рейл рүү лашгүй дээ. Please. Please, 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 please. Yes, yes. Йоо, ашгүй дээ. Йоо. Йоо, би бүр скун болцсон. Скуныг нөгөө нэг шивээсүүд нь нүүрэн дээр гараад ирчих. Гарны шивээс яагаад гарч ирэхгүй вэ? Йоо, азтай ш. 40% max HP, 20% скуна damage, 30% damage гинэ. 650 болчих. Гриф нь авч авъя та. Грифн, Грифн, Грифн. Грифно, Грифн. Yes, авчлаа. Грифна зүйд одоо. Йоо. Эффект эффектээс алж штэ. Аймар эффект штэ. Одоо л энэ Monkey Zonky-нуудыг бол ална дээ тий. One shot штэ шууд. One shot one kill. Машин дотор ороод Энэ нөгөө нэг хүнд нь доор нь доор Аа гоо тэр тэр. Э one shot л чинь. За 500 level д болчлоо. Одоо тэр Monkey King алъя да. Хийчихгүй юу гэхээр зулаа зулаа байр дарангуутаа Monkey King 750 level хүртэл явах юм байна. Буцаагаад One shot лчих. One shot лчих юм байна уу? Easy one shot юм байна. Stat уудаа бүгдийг sword-нд ч хичээдэг. Идлээ. Тийм 750 level. Нас энд upgrade үү? За 750 level д болчлоо. Одоо юу лээ? Desert ч дээ тий. Тийм. Desert Island. Жишээлбэл би яах юм бэ? Тэрээс юу би бол өнөө маргааш школ Нэрээ манай өөрийн ээж like болон subscribe дараад тэгээд таалагдж байвал part 2-ыг хийнэ. Ядчаад чи хүүхдүүдээ хувцаслана шүү дээ унаа нэг 9 сарын. Одоо юм шаркаа юу чи гар юм угаасаа ажил хийнэ гэж байхгүй чи л болсон шүү дээ. За desert явъя да. Юу лээ desert bandit. Quest-ийг авчи. Чи Батаас асуугаа штэ. Батка өөрөө л мэдгэсэн. Тэгэхээр би явнаа л гэж хэлсэн. Ээж ирээд наашаа би одоо зургаан Юу лээ? А one shot лж гин үү? Чи лээ 1000 level хүртэл энд байх юм байна. Нэг гар trade request явуулж байна. Atomic Core. Энэ pre өгчихгүй юм та. Тэр хэд хоног ч гэсэн ажиллаад. Pre өгвөл за сая. Тэгээ чамаа ингэсээр ялаа зулаах чи ирэх болно чи хотод зулаах чамтай байх юм наашаа ирэх юм. Хай хай. Хай. Одоо наашаа хүүхдүүд Хотод байх. За Зэнткээс 1000 level хүртэл. За 1500 level т болчлоо. 1500 level т болцсон. Одоо яа. Зүгээр да юу Snow явж хакега авна. Ингээд хүн За явж Snow явж яа да. Хаке макинууд авъя даа. Гэс chest нүүдээ яаж дүү? Задалж идүү. Өчигдөр өнөөдөр би ажил хайж гадуур явсан уурнаа тэгээд 8 цагийн ажил энэ худалдагчийн ажил нөгөө юм хишигт байна. Өглөө 8-аас гараад одоо бараа мараа өрөх одоо ажиллаад байна. Сарын 800 болоо. Тэгэхээр чи тийм сар ажиллаад чи 8. За ирчлээ. За одоо 250 удаа үгүй биш ээ 150 NPC компьютер ал combat гэдэг нүн жимс шиг Starter Island руу яваад тэгээд stats аа юу мэйл рүүгээ чихгүй бол нэрээ барахгүй шүү дээ тэр нэг нь. Юу барахгүй жаад ирээд байгаа юм бэ? Хоёр гарахгүй хүн чи хөлөөрөө юм бүх юм хийгээд тах чи. Тий одоо нөгөө нэг хүүхэд нөгөө ээж нөгөө юм болж тийм. За дунд нь ингээд цавхалч дөө. Хоёр гарахгүй. Нэг хөлөөрөө бүх юм хийж Одоо нэг хиймэл Яг энэ хараа шиг баг жоох хөхтэй биш тэрэндээ хөх юм хийж өгдөг. Хоол хийж. Тэр хүү За болчлоо. Одоо 65 удаа Z skill ээ дарна гэж байна. Шатаас харин машинтаа болгоод өмнөх нь гарчвал халтуур хийгээд өөрөө зохицуулаад чи. Би одоо машинаа За болчлоо. Сүүлчийн нэг за одоо 750 удаа цохино. Зүгээр хий агарч зогч болно. Найс нэг их гоё машин чи нөө чи машин усаа алдаа гэж. Машина авах юм яаж юм? Би тэр чинь машин тэр чинь цараад би төлөж төлөж байж байгаа юм. Тэр чинь зогсоолтой бол юу? Зогсоол. Хотод байшин гадаа тавихаар ч зогсоод төлбөр авах юм. Тийм. Би тэр чинь За 7 тавь одоо зогчлоо. Хакигаа одоо явж авъя. Миний яаж Гач яа нөгөө баянаа тэр батгаж юм гэдэг баянаа нэг. Тэгээ одоо чи тэр машиныг явуул гэж хэлээч. Хэн дээр явуул? Би явуулаад энд ирээд чи та тэгээд би наашаа хийж аваад ирэхгүй. Хакигаа авнаа. Зулаахыг наашаа ирэхээс өмнө янзлах зулаах явуулна. Наа хоёр чинь Тийм биш. Эндээс масс нэг гараад аваачаад батарейгаар нь яваад орсон билээс хоёр тэмдэг чинь. Би чи хоёр хэдэн хэсэг Би хакигаа авчлаа. Над нэрээ хаки колор байгаа те. Хаки колор яая да. Би наахаа явсан. Хүн зам гарч чи бүх юм шалгаж гарч. Хаки колор солиотой. Энэ хоёр ер нь машинаар ер нь юу Өө. Black хаки. Black black black. Оо black бүр аймар гоё юм биш. Энэ авнаа авна. За одоо зүгээр farm явъя дөө. Farm. Одоо 15, би 15. Өө нэрээ статус солиогүй шүү. Статус ресетлээд 3000 4000-ыг сортонд очтуу. Одоо 15-ны ороо буух юм байна. Тэгээ 16-нд цаашаа гарна. Snow руугаа яваад Artifact нэмэх дараач 2500 level хэрэгтэй. За одоо бол one shot. Yes. За запаглана. За 2500 level болчлоо. Одоо явж артефакт нэнэ. Тийм илүү унтсан. Тэгээд Артефакт ёо ашгүй. За за дуулгаа зүүчихье. Бэли гар алга body байна. Body зүүчихье. Энэ хасаа бичдэг. Гадуур яваад талбай дээр найрамдал дээгүүр яваад. За энэ дээр ч нийс юм байхгүй тий. За өнөөдрийн бичлэг энэ хүрээд дууслаа. Тэгээд дараагийн бичлэгээр дахин уулзъя. Тэгээд таалагдсан бол like болон subscribe дараарай. Таалагдаагүй ч дар. За.